Тэр хоёр. Тэд салж хэн яаж нийлж байлаа. Нэгнээ санаад уйлж байлаа, нэрээ нийлүүлж төрж байлаа. Гэрээн бариад сууж байлаа, гэрлэн унтраагаад жаргаж байлаа. Тэд салж гэнэ яаж санаж байлаа. Ганцаараа унтахдаа даарч байлаа, гараад ирлээд хүлээж байлаа. Энгэрт нь эрхэлж зүүдэлж байлаа, инээд сууснаа дурсаж байлаа. Тэд салж гэнэ яагаад хуурав аа? Халамж дутаж хоосорсон гэнэ, хардаж зовоож хорлосон гэнэ. Гар хүрч гэмтээсэн гэнэ, галзуу авирлаж гундаасан гэнэ. Тэд салж гэнэ дүүрэн байгаа болов уу? Гандсан дээлээ сольсон юм шиг, гараа угааж цэвэрлэсэн юм шиг, зовлонгоо түүнтэй хамт зориг гарган орхиод, сэтгэлээ цэвэрлэн сэрэхдээ инээгээ болов уу? Тэд салж гэнэ бид ярьж гэнэ. Тэд салж гэнэ бид харж гэнэ.